За энэ хуулийн төслийг мэдээж одоо тухайн хуульд оруулах нэмэлт төсөл оруулах шаардлага бол байгаа юу байгаа. Гэхдээ энэ дээр дотор бол бас хууль хоорондын зөрчил за нөгөө төр бас одоо өнөөдөр гишүүдийн шүүмжлэлд байгаа улс их хурлын хууль дотоод хууль ажиллагаа улс их хурлын гишүүний бас бүрэн хэрэгт халдсан ийм байдалтай зохицуулалт байна гэдэг олон гишүүд шүүмжилж байгааг бас энэ хуулийн төсөл ажиллагч бол анхаарах зүйтэй. За одоо энэ дотор гээд ихэд тодорхой зүйлүүдийг хэлээ л да. Бас хууль дотоод төслүүд байгаа тань. За улс их хурлын бие даасан байдлыг тодорхойлсон одоо гол хууль бол Монгол улсын хурлын тухайн хууль байгаа. За энэ хууль дээр бол улс их хурл бол өөрөө тгээ тогтоох одоо өөрийнх нь бүрэн эрх байгаа. Тгээ өөр. За мөн одоо улс их хурлын үйл ажиллагаа хурлаанынхаа тэгтэй холбоотой хууль тогтоомжийг бол улс их хурл өөрөө улс их хурлын гишүүн санаачилдаг юм. Тэгтэй хууль та. Гэтэл энийг бол одоо засгийн газар санаачлаад ороод ирсэн байгаа нь бол одоо зарчмын хувьд юм ороо гэж хэлж байгаа. За ер нь энэ 38 дугаар зүйл байж байгаа их хурлын тухай хуулийн. За энийг бол бүгдээр нь хүчингүүд тооцоод хууль тогтоомжийг хулжилжүүлээд ингээд зөвсөлт хийгээд явуулж байгаа. За энэ бол нөгөө бас энэ улс их хурлын тухай хуулиар олон улс их хурлын бие даасан байдлыг хангаж байгаа энэ хуультай бол бас тодорхой хэмжээгээр зөрчилднө гэдгийг хэлэх гэж байгаа. За нөгөө төр улсын хурл бол одоо улсын гадаад дотоод бодлогын үндсийг тогтооно, хууль тогтоох одоо онцгой бүрэн эрх байна. Энэ чагуулгаараа энэ парламентынхаа бүрэн эрхийн хугацаанд буюу 4 жилийнхаа бүрэн эрхийн хугацаанд тухайн улс орны нийгэм эдийн засаг энэ эрхцүүн чиглэлээр одоо ямар өөрчлөлт хийх вэ гэдэг энэ үндсийг бол тогтоодог. За энийгээ бол юу гэж нэрэлдэг вэ гэхээр Монгол улсын хууль тогтоомжийг боловсруулах үндсэн чиглэл гэдэг ийм чиглэлийг өгөөд түүнийхээ биелэлтийг хяндаг, их хурлын өөрөө биелэлтийг хяндаг ийм одоо тогтцсон эрхцүүн хувьд шин тогтцсон юм боломжтой юм байна. Гэтэл одоо үүнийг бол Монгол Улсын засгийн газар өөрсдөө энэ хууль тогтоомжийн үл сонгуулах чиглэлээ өөрсдөө батлаад улсыг хөл танилцуулдаг байх нь бол одоо ийм зохимжгүй байх жишээтэй. За нөгөө төр тодорхой суур хуулиудыг засгийн газар санаачилдаг байх нь бол одоогийн хууль тогтоомжоор шигсэн байгаа шүү дээ. За энэ бол төсөв санхүү, эрүү эргэмж гэх юм ингээд тодорхой хууль суур хуулиудыг засгийн газар санаачилдаг одоогийн зохицуулт байгаа. За үүн дээр бол тодорхой их хурлын гишүүд нэмэлт өөрчлөлт одоо оруулах асуудлуудыг бас санаачлаад явах боломжтой. Гэтэл үүнийг нь одоо бүрэн эрхийн бас бүрэн давхар хаачж байгаа нь бол одоо бас зохимж байгаа. Ерөнхийлөгчийн хувьд ч тэр улсын хурлын гишүүдийн хувьд бас энэ учир тодорхойлтой байна гэж одоо харж байна. За нөгөө төр улсын хурлын гишүүд одоо ямар нэгэн хууль санаачлаад байгаль орчны шийдвэр гэмээ өөрчлөлийн хууль санаачлаа гэж бодоход түүний дагалдуулаад одоо зөрчлийн хууль бичих шаардлагатай болно. Гэтэл зөрчлийн хуулийг бол засгийн газар санаачилна, их хурлын санаачлахгүй хэрэг одоо тэр тоолонд нь засгийн газар хууль санаачилж өргөн барих уу гэдэг юм уу. Гэтэл одоо зөрчлийн хуулийн халуудах заалтыг бол улс их хурлын гишүүдийн санаачилж байгаа зүйл дээр тодорхой хариуцлага хүлээх шаардлага бол байж таарна. Тэр таар түүн дээр үндэслэн зөрчлийн хуулийг бичих юм шаардлага үүсэн шүү дээ. За энэ мэтчлэнгийн ийм зүйлүүд бас энэ хуулийн төсөл дотор байгаа юм. Тийм учраас энэ улс их хурлын гишүүд энэ хуулийг бас олон талаас нь уцтай үзээд хэрхэн эрхээ одоо өөртөө шийдэх бүрэн эрх нь бол би. Ийм учраас манай улс их хурлын гишүүд энэ хууль дээр бас нэлээд ач холбогдол өгч олон талаас нь одоо харж үзэх зүйтэй гэдэг хэлээ гэж бодож байна. За гişгэгийн Нямбатар сайд хариул. Юу саяны мөхөтөр дарга хэлж байгаа та уйлдуулад яг юу яаж болохыг их хурлын дарга энэ нэмэлт өөрчлөлт гэдэг тэр юга хилцүүлгийн шатанд татаад авчиж болж байгаа. Гол энэ асуудал маань нөгөө бид нар шаханд орчоод байгаа штэ их хурлын эрхэмшүүдээ энэ нөгөө ил тодын хилцээрээ бид нар хэрэгжүүлээгүй гэдэг юм маш хүнд байдалд орчоод байгаа штэ. Тэгээ бид нар энэ өнөөдөр манай төвчин төгөлдөр үйлчилж байгаа бараг 500 гаруй хуйлуудыг бүгдийг орчуулж хилцүүлгийн үе шат болгонд альбан бус орчуулгуудыг тавих энэ үүргээ биелүүлж чадахгүй байгаа. Тэгэхээр өнөөдөр хууль санаачилж байгаа эрхгүй байгууллагуудад энэ үүргийг нь үүргэжүүлээд өгье, нөхөж орчуулгыг нь тавья гэдэг нэг юм том концепт орж ирж байгаа. Хоёрдог нь нөгөө бид нар нэг хууль дээрх нэр томьёог өөрчлөхийн тулд 70 хууль, 80 хуульд өөрчлөлт оруулдгийг хууль зүйн техникийн хувьд хэдүүлээ засъя гэдэг ийм нэг дэвшил орж ирж байгаа. Би зүгээр энэ юунаас ингээд ишт юу татсан нь одоо консультац хийсэн өөрөө яг уу зарим хүмүүс их тийм том овоолгож харж байгаа л доо. Тэгэхээр ингэж харамгүй байна. Хэдүүлээ бас нэг юугаар хармаар байна. Төсвийн тухайн хууль мөл дээр зарим гишүүд бүр айгүй тийм номдлогоорд оруулахаар хуулийн төсөл өргөн сан нэмэлт өөрчлөлт өргөн барих тохиолдууд гарч ирдэг. Энийг тэгвэл хэдүүлээ хилцүүлгийн явцад яаж хомхойл гэдэг л асуудал гарна шүү дээ. Нийгмийн даатгалын юуг
нийгмийн даатгалын шимтгэлийг бүхэлдэн чөлөөлөе. Одоо юу гэдэг нэмэгцэн өртгийн орлогын албан татварыг бүхэлдэн буцаа олголтыг одоо юу гэдэг 10%, 20% төргийн энэ төрөг ийм асуудлууд гараад ирдэг амьдрал өөрөө баян ухраас л энийг засаг дээр ярьж ижил энэ агуулгаар оруулж ирсэн. Дэлг цараад хинч гоё ярьж болно. Амьдрал өөрөө бодлого урт хугацааны болон дунд хугацааныхаа бодлоготой уйлжих ёстой гэдэг л агуулгаар орж ирсэн. Тэгэхээр би сая Мөнхбаатар гишүүний байнгын орон даргаа хилж байгаа та уйлдуулад бол яг энэ Улсын хурлын тухайн хуулийн 38-3-аар хэвэр үлдээ. Эндээсээ тэр гамшигт хууль, босролын хуулиа татаад авчих. Тэгэд нэмэлт өөрчлөлтүүдийг нь авчаад бусад одоо төслүүд мөн хэвэр үлдээж өгөөч гэсэн ийм одоо харилцан ойлголцлыг хийгээ цаашаага хилцэсгээ шийдэд явбал яасан бэ л гэдгийг хэлэх юм. Тэг улсын хурлын хуулиар тэр хууль санаачлагч хууль орчуулах нь одоо бүх хуулийг хууль зүйн яам ч юм гадаад яам орчуулан газар орчуулад авахгүй учраас уулын зүйн байгаа. Харин ч нөгөө юунд тавал батлагдсны дараа биш ерөөсөө хууль санаачлагтаа нөгөө иж бүрдэлд нь ангадаг. Тэр нь улсын түүхийн шүүрхэх хууль орж ирж улсын хурл цагаалтаад байгаа гэж шүү тгшүүмжлээд байгаа. Тэгэхээр хуучин хууль тогтоомжийн хуулийн 19-ийг сэргээгээд засгийн газар нөгөө эрх зүйн дүгнэлт хийдэг бол хууль зүйн дотоод хэргийн яам эрх зүйн дүгнэлт хийхдээ эрх зүйн дүгнэлтийн газартаа болоод тэр дүрмийн суваал холбогдох юу ч үди эрх зүйн дүгнэлтэд хийдэг хийдэл зөрчил давхардал нэр томьёо жигдлэх энтэр ажиллаа хийж оруулж ирдэг байхгүй бол яам засгийн газар тус тустай ингэ нэг ороод ирэхээр маш зөрчилтэй хуулиуд гарч цаг их авч яах гэдэг нь тэр 38-3 хурлын тухай хуульд байгаа юм чинь тэрүүгээрээ тэгээ явчих нийцүүлээ явчих болох тийм зөвсөлтүүд хийгээ явах нь бас зүг бах гүшүүд яриад байгаа асуудалтай холбогдлоо. За цэндийн мөхөрөл